За, монголчууд ч нэг тийм Christmas те модон доороо ингээ бэлэг ингээ бөөндөө тавьж байгаад ингээ задалж үзсэн мүзэн гэсэн юм ерөөсөө байдаггүй шүү дээ. Яа гэвэл Christmas чинь Jesus Christ-ийн төрсөн өдөр гээд ер нь бол тэмдэглэдэг. Тэгээд шинэ жилийн бэлэг болгож өгсөн юмнуудаа харуулъя гэж бодож байна. Цаг 7 байгаа. За, энэ ямар цаг гэдгийг би үнэхээр мэдэхгүй байна. Гэхдээ Galaxy-гийн Watch 7 ч юм уу нэг тиймэрхүү л тийм нэртэй л ах. Гэхдээ нэг ийм цаг байна. Тэгээд ингээ надаа ингээ балиар томдсон байгаа. Одоо энэ ингээ хамгийн чанга дээр байгаа заяа. Гэхдээ ингээд би бүр аймар балиар юм нарийнхан бугуйтай заяа. Тэгээд ингээд яг хуу тогтоод байгаа маа. Тэгээд надаа уг нь эмэгтэй загварыг өгье. Эрэгтэй цаг чамд бүр аймар томдоод байна, том харагдаж байна гэж хэлсэн байхгүй. Гэхдээ би үгүй ээ, би эрэгтэйг нь авмаар байна гэд гуйгаад авсан. Яагаад гэвэл энэ ингээд эргэдэг. Эмэгтэй нь болохоор тэгдэг байхгүй юу? Тэгээ яг хуу нэг ялгаа байхгүй л дээ. Гэхдээ яг хуу том байсан ч юм уу гайгүй л харагдаж байгаа сте. Аав шинэ цаг авсан болохоор надад өгсөн. Тэгээд одоо баярлалаа. Өө чивч яах юм бэ? Galaxy Buds 2 юм болов уу? Ингээд тэр хоёр ингээд дэлгүүр явж байгаа байхгүй юу? Тэгээ надаа ингээд утсандаа кейс мейс тавих юм уу гэхээр үгүй надаа зүгээр ингээд 20 30 мянган ийм хямдхан чихэвч авчих аа. Миний өмнөх чихвчний кейс алга болцсон гэсэн байхгүй юу? Тэгсэн чинь ингээд аав өөртөө шинэ чихэвч авсан. Тэгээ надаа ийм чихэвч өгсөн заяо. Тэгээд аавын шинэ авсан чихэвчнээс энэ нь арай үнэтэй заяо. Тэгээ надаа бас арай <clears throat> үнэтэй юм хэрэглэж байгаа юм л үү дээ гэхэд бүр аймар лаг noise cancelling-тэй заяо бүр. Аав ээждээ баярлалаа. S22 Ultra. Ингээд жил болгон аав ээжэд утас авч өгдөг байхгүй юу. Тэгээд ээжийн утас аав руу яваад, аавын утас над руу яваад. Гэхдээ яг хуу өмнөх утас маань 2 жил болсон л да. Өмнөх утас маань аймар царайлаг заяа. Би зургийг энд гаргачих. За тэгээд үзэхтэй заяа, үзэхтэй. Манайхаа үзэхтэй. Йоо, энэ харал та. Тэгээ яг хуу манай аав намайг ингээд шууд аваад стикерийг наацсан чинь ийм гоё утсан дээр хог нааж яд юм гэсэн л дээ. Гэхдээ энэ чинь манай Баяраа ахын стикер. Тэгээ манай Frank Ocean байна. Тийм, тэгээд аймар царайлаг үү. Намаа S20 S24 Ultra-г нь авах уу гэсэн бохгүй юу. Тэгэхээр би үгүй, би ийм Edge-тэйг авмаар байна гэсэн. Ийм за ийм бөөрөнхий заяа. Иймийг авмаар байна гэсэн. Тэгээд S22 Ultra. Байна. Гэхдээ яг уу тэгээд энэгээр бичлэг хийвэл гоё л харагдах байх. Яг одоо өөрийнхөө өмнөх утсан дээр бичлэг хийгээд энэ утас руу хуулж аваа тэгээ YouTube руу эдитлэнэ л дээ. Тэгээд одоо яг өмнөх footage энтэйгээ харьцуулаад тэгээд аль нь илүү бичиж ийн ингээ харан заяа. За тэгээд миний хамгийн дуртай үеэл ингээ манай гэрт ирсэн байхгүй юу? Тэгснээ ингээд Dior орсон гэ тэгээд ингээд Dior-оос авсан юмнуудаа харуулчихсан. Тэгээ ингээд Dior-ын ингээд lip balm байдаг шүү дээ. Аймар алдартай. Тэгэхээр ингээд харчаад өө, can I try this гэсэн чинь of course гэ тэгээд би ингээд туршиж үзэхгүй юу? Тэгээд байж байсан чинь надаа ингээ өгснөө. You can have this гэсэн заяа. Йоо, ямар буянтай юм бэ. Тэгээд I got a Dior lip balm. I got a Dior. За бэлэн үү? Kidult bag mother. Тэгээ миний энэтэй хос ингээ хоёр kidult bag болсон байна. Гэхдээ одоо ингээ өвөл болсон болохоор ингээд одоо яаж зүүх вэ? Тэгээ ингээд бүр ингээд what the fuck, үлгүүр нь ингээд унаснаа ингээд наалдсан юм шиг. За. Тэгээ ингээд хэрэглэж чадахгүй байгаа болохоор ингээд шив шинээр ингээд тагтайгаа байгалаа. Гэхдээ ямар ч байсан 100 ална. За тэгээд үзсэнд баярлалаа, баяртай. Тэгээд I'm a genius.